хүүхдүүдээ. Хэрэм, зам, тулай, бавай, нохой. За эдгээр амьтдын төсийг нь ярьлаа. Хэрэм нь боршаа. Бавай. Бавай нь бор. За нохооных нь Цагаан шаргал. Өнгөтэй. За тэгвэл бид энэ амьтдын юуг нь шинжив? Гадаад шинжив. Амьтдынхаа гадаад шинжийг нэрлэлээ. За эдгээр зүгснээс өөр таалагдах зүгсийг дотроо бодоод хамгийн таалагдсан нэг зүгсийг сонгоод бодоод байж. За уншаарай. Зүсийг сонгосон хүн мандаа ажиллаж дургүй. Агаарны өдөртэй мөн хатгах дуртай шийдвэр гаргах юунд хүрэх вэ гэдгийг амархан ойлгох хүмүүс байдаг. За зэнхэр зүсийг Зүсийг сонгосон хүн баг зэрэг хөрөнгөтэй бөгөөд заримдаа өөрийгөө дутуу үнэлдэг маш сонир зантай сэтгэн бодох чадвартай гэр хүний арга мэдэнд амархан ордог зайсан цагаан сэтгэлтэй. за энэ дөрвөлжин улдар шат зүсийг сонгосон хүмүүс маань Зүсийг сонгосон хүн их ажиллах өдөртөж эсвэл хатуу ширтэй хүнтэй арга хэрэгээ амархан олдог хүний асуудал бүрэн хариулах чадвартай хүмүүстэй хүмүүс байдаг. за энэ дөрвөл зүсийг сонгосон хүмүүс маань Зүсийг сонгосон хүмүүс өөртөө ямар сэтгэлтэй даруй төлөв хүнийг анхааралтай сонсдог аливаа мэдрэмжийн зэрэг шүүгээр дургүй бусадтай харилцаанд тун байдаг. за тэгвэл бид нар өнөөдөр энэ сая уншнараа хүний юугаас шинжив? Дотоод шинжийг, гадаад дотоод шинжийг соочин бичих өнөөдөр хичээл маань авах нэ.